Хойдохыг харвал ямар юм яасан. Энэ зөвхөн гүр байхгүй шүү. Тэр доор нэг тийм шар паазны өнцөг зугааж бараг. Нэг авар хаангийнхан гоцдсон тэр юу чи гэдэг үл нэг хөвдөг юм тэрхтээ Орос Монгол туултанд аврах юм нэг очсон. Тэгээд тэр автобусанд суусан улсаас ганц хүү амьд үлдсэнгүй, бусд нь үхэлд өрж. Тэгээд үлдсэн. Тэгэхээр явцсан мөлөдөд юм Монгол хянаа зэна ёо тэгээд эдээ чи өөр яриа цуураа үлдээгүй л байх л гэж өнөөдөр боддгийн. Тэгээд өнөөдөр Монгол хянонд яхав алдар гавьяаг нь аваад хишгийг хүртээж ард түмэндээ одоо хүндлэгдэж хайрлагдаж явдагтаа би баярт байдгийн. Баярлахын дээр би Монгол хяноог бол байсан би миний сүлд сахиусны л одоо салшгүй хэсгийг дотор бодож явд юм. Сургуульд ороогүй байхдаа Дагиринз сумынхаа улаан буланд баримтат кино гээчийг анх үзэж л дээ. Дуугүй тэр нь. Аж үйлдвэрийн комбинат, эсгий гутлын фабрик, гуталчид, жагсаал, энэ тэр гарч чой болсон бумцэнд нар үг хэлж байх юм гэнэ. Харин дуутай киноноос анхных нь Берлиний уналт. Кино үзэж суухдаа гайхаад л энэ үнэн юм болов уу хэмээн хавийнхаа хүмүүсээс байн байн асууж тэднийг баахан залхаасан аж. Зарим нь жүжигчид тоглож байгаамаа гэхэд Сталин Гитлертэй тийм адилхан хүн бас байдгаа хэмээн толгой сэгсрэн гайхаж суусан жаал хүү. Тэр цагаас ёстой л киноны донтой болсон гэсэн. Тэр юуны бүлээн нормын тэр өвгөн гэж орой л байсан л да тэр. Тэрний нэг хүнд хэсэг надад айхтар байсан. Тэгээд тэр үед манай найруулагч Жигцэрэн байсан доо. Тэгээд нэг тай газар тай тахина гээд бас нэг тийм бөөгийн юуны бас нэг тийм шинж байгаад байсан тэр зохиол мохиолыг уншаад байхад. Тэгээд нэг орой тэр тай тахих гээд натураахан ханиж яваад би тэр хөдөөний айлаас хоцорсон байлгүй. Орой бүр ингээ барж өвтөр ингээгээр тавьчихсан жигтийхэн байсан нэг ям аваад ирсэн. Тэр ямааг л би алах. Тэгэл тэр ямааг орилж барьж байхад тэр зураг л одоо явагдаж байх юм ухаантай. Ингээд их догшин цэнхэр юм аваад ирсэн. Тэгэл хяраал балтгамал тэгэл яарахгүй би л одоо алах бол. Тэр чи би өдөөний үеийн болохоор тэр хон юм ав бид зөндөө гаргаж үзсэн юм чинь. Яг мал гаргаж дараа л өрийн цаол ямаа чи их хорил их үүтэй амьтан шиг хон явал. Хон бол дуугарахгүй шүү давтар. Ямаа бол тэгж цааш нь харуул чадахгүй хүн бол муухай ойрлол жоохон эвгүй л байдаг. Тэгсэн тэр зураг авалтаар мотор л болсон ямаач унагаал эхэлсэн өрийн цаол олон гутлаа ганц дуугардаг юм ямаач. Үлтгэнэ зүгээр ингээл суган дугар толгой молгой. Найруулагч цаг авалд биднээс наад ямаагаа орилуулаач. Тэгэл тэр ямаа орилохгүй байх, ямаа үхэж гүйцээгүй байгаа тэгэл. Тэндээс найруулж яхан тэгдэг гэсэн ерөөсөл нэг дотор үлхээг нь хачин болоо юустдаг ерөөсөн хүчээр чухал нөө юу вэ зүрхийн цугтж явал үс цус нь олгодж л байсан даа бодоход. Одоо нүүр амгүй түрхээл байхгүй нэг юм лаан ялгаж. Тэгэл хянууд үгүй хян тэр болонд нэг юм дууссан. Тэрний дараахан нэг хөгийн болоод байсан би. Тэр ямаа алахад дуугарахгүй байхад тэгдсэн үү. Найруулагч яхан шаардаад тэр юу ойрлохгүй юм яах вэ гэж нэг бодогдоод байсан. Орилж өгөхгүй ч тэгэл юм ямаа тэгэл үхэж. Тэн дээр эвгүй юм шиг байсан. Тэгээ сүүлд нь та тэр явган яачихад тэр нэг юу яадаг юм нэг бөөгийн маягийн тийм юм би өөрөө санаад хийсэн юм да. Тэр сүүлд нь бол харж байхад бас. Газар л бас тэр далдан юмд бий болгож санаандаа тэгж эргүүлж бодох, хоёрдугаар тэр бөөгийн нэг маяг байсан тэрүүнд. Тийм хөдөлгөөн хийгээд тэр зураг тэгээд оруулсан. Сүүлд нь харж явах л болсон болцоо юм яригдж байсан. Найруулагч маань болсон болсон яг болсон. Тэнгэр тэнэг Америкэн тайл. Далай хаан та миний үннийг чилэглэв. Тэнэг амьд зүрхээр тайл. Намайг болгоо. Болгооч хайл. Болгоо. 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 Болгооч хайл. Бараг хэвээр нь шахуу явчихсан юу чинь тэр хоньны найр л байна дээ. Бригадын дарга Баатар ч ерөөсөн нэг тийм л хүн байгаа тэр чинь. Ердөө тийм л хүн гаргаад ирсэн би. Тэрүүн дээр бол юуны өөрийнхөөрөө л явчихсан шүү дээ. Хараагч гэсэн зан хараагч гэсэн нэг л тийм л бригадын дарга бол. Танайх яагаад ноосон тушаахгүй сум нэгдлийн мэдээлэл атуулаад өдөр шөнөгүй шаардуулаад байна. За тэрний чинь ч нэг жил байна. Цөмийн нүтгэлчих нь ихээр нэг л зүрх хүрэхгүй тэнгэрийн янз л харж сууна. Та ер нь жилийн жил тэгж байдаг тэглээ гэж ямар ханжаа байна. Амьтны сүүл барьж явна гэдэг чинь тийм сайхан биш шүү дээ. Ундаргыг олж дээ. Тэгэхэл ёстой. Энэ хавьд нэг элбэг ус гаргаж хэн хүнгүй л гэлэн л да. Та ч гэсэн амлсандаа хүрхэн тэр. Энэ ч яхад дээ дарга минь. За Вандангаа ажилдаа сайхан уу? Сайхан. За татаа сайхан байна уу? Сайхан. За. Та чи юмыг хийж гэвэл хийж хийдэг хүн юм аа. Энэ хашааг хэдэн сайхан болгож. Малчин бүр ийм ажилтай бол мал өсгөнө гэж ам дүүрэн хэлж болно. Дарга минь та мовгнийг нэгтүйл гэж яах нь дээ. Харин гэндэнгийнх Тэр үед яг л байж байсан бригадын даргыг л би гаргаж ирсэн. Тэр дээр албадлага тийм юм гаргаж ирэв юу. Тоглолт тэр хүний акт юу тэр худлаа бааштай нөхрийг одоо 8 чинь арилж 8 хийж явдаг нэг тийм хүн. Тэгээ нэг л юунтай ажил хийхгүй мал моллохгүй байна. Тэгээ нэг хонgoромч акт макт үзүүлэл бригадын даргатай. Бригадын дарга таамсаргүй нэг актыг урьж аж тэгэл. Мотоциклаа асаагаал явж хойноос тэр хойноос моо юм би бас такгүй явчлаа мó ян байгаа нэг хойноос судлаад авшилж байгаа тэр түл тэр яг тэр өөр юм ер нь л характераар тоглолцсон дөө. Оны нарийн Баатар. Дагирэнз төмрийн дууг оруулж байхдаа Эрдэнэ засгийн унагыг өөрөө дуулсан гэсэ. Үнэхээр дуулдаг юм бол маргааш үзнэ л боллоо. Би ч дэмий юм хэлчих үү дээ гэж бодоод дотроо айж л байлаа. Амандаа давтаж давтаж л өглөө нь дууллаа. Төмөр гэртээ дөхөж ирээд Монгол ёсыг даган дуулахаа больж исгэрээд л. Дуулж исгэрч дуусмагц Доржпалам найруулагч гүйж ирээд намайг чанга гэгчин тэврэн үнсжүүлээ. Ахдаа ойрт дүү минь найшир. Бидгээ. Яагаагүй. Та босооч. Миний дүү. Найшир. Бидгээ бүр ойрт. Ахаа босч чадахгүй. Эр хүн эр хүндээ хайртай. Миний дүү хүрээд ир. Засаг хааны цохиур төмөр гэж миний дүү дуулсан уу? Төмөрөө дуулсан. Та гэж юу? Тийм ээ. Би мөн дүүгээ алдар хэмнэлээ. Муугүний баян итгэлцэн хүү Хонгор гэдэг. Таныг чинь Бадарч тахал барьж аваад ширэлдэнэ гэдэг. Ах нь ширтээг оргоод л энэ. Дүү минь ахтан тус болж үз. Ер нь шилийн сайр гэдэг ч юм уу цогоор төмөрийг мэдээд байгаа шүү дээ үзэгчид маань. Тэгэхээр тэрүүнд жаахан эрен дүүхэн тэгээд их оо юманд хоожоо тавиа тийм л байх нь л муу юм л гэж бодож л дууг нь хийсэн дээ. <laughs>